За сайн байцгаана уу та бүхэндээ. Өнөөдөр мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэндээ танилцуулах дараагийн програм бол Chimeegee application байгаа. За энэхүү програмын тусламжтайгаар бид нэр дуут мэдчилгээг хинэгэнд хэрхэн дамжуулах талаар нэгэн сонирхолтой аргыг та бүхэндээ зааж өгөх болно. За энгийн тулд хэдүүлээ Chimeegee CGMN гэсэн сайт руу ороод эндээс туршиж үзэх гэсэн хэсэг рүү ороод эндээс туршилт хэсэгнээс яриаг бичвэрт буулгах, монголоос англи руу орчуулах, англиас монгол руу орчуулах бичвэрийг ярианд хувиргах гэсэн хэсгийг авч үзнэ. За бичвэрийг ярианд хуврах гэсэн энэ хэсгийг торшиж үзэх гэдэг дээр дараад за энэ дээр хэдүүлээ мэдчилгээгээ текстээр бичнэ. За энгийн тулд за энэ дээр жишээ текстээ бичснийхаа дараа доор энэ яриа болгох гэдэг энэ товчлуурыг дарна. За эмхтэй хоолоогоо сонгоод яриа болох дээр дарна. За ингээд хэсэг хугацааны дараа сайн байцгаана уу цахим сургалтаа бүтээцгийн группийн хамт олондоо удахгүй гарах шин оны мэд хүргэе хүндэтгсэн мөнх Эрдэнэ. За ингээд саяны түрүүний бичсэн бидний бичсэн текстийг маань яриа болгон хувиргаж байгаа. Тэгэхээр энэ яриагаа бид нэр хадгалж авах хэрэгтэй. Хадгалж авахын тулд энэ гурван цэг дээр дараад энэ дээр даунлоад гэдэг датад авчна. За ингээд датад авсны дараа яриа минь компьютер дээр татагдсан байх болно. Сайн байцгаана уу цахим сур. Ингээд компьютер дээр минь татагдсан байх болно. За тэгээд энэ файла хаана татагдсан байгааг хэлүүлээ харцгаая. За энэ даунлоад гээд татагдсан байна. Энэ дээр нэр өгөөд нэр өгөө хадгалаад энийг Facebook чатаараа эсвэл групп дээр юм уу хин нэгэн рүү илгээх боломжтой байгаа. За ингээд маш хэлбэрхэн аргаар текстийг ярианд хувиргаж хин нэгэн рүү Chimeegee application-ыг ашиглаад дуут мэдчилгээ явуулах боломжтой байгаа. Анхаарал тавьсан явдал та бүхэнд баярлалаа. Дараагийн хичээлээр уулзъя.